Байж Slap Tower нөгөө нэг 8 тоглож байхад нэг тэгэхээр нэг инээмсэглэсэн зурагтай байхаа. Тэр нь яг хоёр гэсэн байсан. Тэгэхээр энийх нь хоёр хийх гэж байна. Хоёр гэхээр part 2 гэж байгаа юм ярихгүй. Тэгээ би тэгээ part 2 гэж л ойлгосон шүү. Тэгээ дандаа. Slap Tower 4 маш. Би 7 Slap Tower 4-ийн Би Discord Slap Tower 2-ын тоглох гэж байгаа юм бол. Та нар шиг лайк sub авахгүй болохоор чинь би энэ тэгээд өдөртөө бараг нэг өдөр ганцыг оруулсан. За би дүүгээ join даръя. Наа бүр 100 хэдэн үзсэн билээ. Тийм юм. Гэхдээ Лайк sub дар. 100 хэдэн үзээд sub 6 юм билээ. Чи явах гэж. Тэгэхээр миний урам хуураад ер нь өдөрт тэгээд нэг оруулж байгаа. Эсвэл хоёр. Нэг хоёр Тийм билээ. Тэгээд хоёр юм бол хөгжөөхийг аймар хичээдэг. Яг Тэгээ. Хөгжилтэй бичлэг хийе бодлоо бас үндэ хүсэж байна. Онцгой оюун гэж юм. Тэгээд дараа нь би биенийгээ царайг харуулж магадгүй. Утсаараа биш, царайгаа харуулж гоё хөгжилтэй юм хийе гэж би бодож байгаа. Би болохгүй. Би орноо холиогоо ингээд өөрийнхөө биеэрээ гоё тоглож харуулж л та. No no no. No чи намайг унгаачлаа. Нээ. Өө би өөр бүр. За бид хоёр баг уралдаж байгаа юм шиг л юм чинь дөө. Нэрээ уралдаж гин гэсэн биш. Уралдаж байхад Би бараг ингээд би яадаг байсан. Би өөр бараг тоглоод аймар урт хугацааны бичлэг урт хугацаанд хийсэн байхгүй тий. 30 минут байхаа. 50 51 минут хэдэн За минут хаа бараг 30, за бараг 30 40 минут. 50 минут хүртэл байхаа. Тийм хугацаанд хийсэн юм. Тэр нь бичлэгийнхаа тэгээд 50-ыг 50 гэж бодсон чинь тэг секунд. Харин тэг секунд гэсэн байсан. Тэрнээсээ бичигдээгүй. Би бид хоёр дахиад хий. Бид хоёр чантарна. Шантрахгүй. Шантарч байгаа юм чи. Шантрахгүй. Шантрахгүй. За чи шантар. Йоо. Энэ тавих юм уу? 50 шүү дээ. Тэгээ слайд тав Би бол өөрийгөө харуулмаар Part 2-ыг 2 2 2 гэсэн бас тэгэхээр чинь би бас Би ингээд өөрийгөө харуулмаар байгаа байхгүй юу? Царайгаа харуулчих юм уу? Чи харуул. Би уцаанаас шүү. Би бичлэг хиймийг аймар хүсдэг. Яаж би ингээд багтаамж дүрсэн болохоор болдоггүй. Тэгээ устгах ихээр устгах нэг ч юм байдаггүй. Би бас хэчмэн тэгэл бас битүү пай нэг бол тэгэл би Би нээсэн байгаа шүү. Гэхдээ хийдэггүй. Би subscribe даруул. Би нөгөө Game Boy гээд бас нээсэн болшоо манай. Тэр бас дэмжиж өгөөрэй. Нэг маралжин төвгөөд хайгаарай. Манай хүмүүс манай их чинь хуучин хүн гэсэн. Би тэр Game Boy болгоод Би яг алдсан, дүүд алдсан. Тэгээ Gamer Boy гэсэн байгаа шүү. Маралжин төвгөө хайгаад тэгээд Gamer Boy гэсэн зүгээр Stand off-ын зурагтай. Тэгээд эхний бичлэг нь Stand off, хоёр дахь бичлэг нь юу лээ? Roblox тоглож байгаа. Би Lucky Block хаа. Тийм. Хөгжилтэй шүү. Гэхдээ би тэн дээр oh my god. Би гэхдээ тэн дээр юу ч яриагүй шүү. Би яг нөгөө Mobizen дээр миний баруун дээд булан дээр нөгөө mobile notification дээр би хийж яаж хийх вэ заасан. Одоо бид хоёр бичлэг хийж байгаа юм чинь спонсортой байж болно. Гэхдээ спонсор даач байхгүй. Бид нарыг тоохон байх ажиллах нэг юм байхгүй. Гэхдээ бөөнөрөө спонсорлож болно. Болгоно. Одоо зөвшөөрөлтөй спонсорлох хэрэгтэй шүү дээ.. юм л дээ. Энэ YouTube хаяг гэдэг чинь бас аймаар юм билээ. Зөвшөөрөлтэй спонсорж бол. Тэгээд зөвшөөрөлгүй тэгэл хэрэг тунаа. Гэхдээ тоодохоо. Бидэнтэй хамт байгаарай. Бид байх. Би бас Чи хаана яваад байгаа? Юу вэ? Би тэгсэн чинь хүүхдээр өвдөлт. Мал чи зургуудаа чи зургуудаа устгах гэж байна уу? Тэгвэл татаж Харин надад устгах зураг байхгүй. Харин уумад байгаа. Доошоо ээж нөгөө нэг цэвэрлэгээний даанч ээж хэрэгтэй гэдэг. Явуулах гэхэд явуулах чадахгүй. Явуулж болохгүй. Энэ хажуу талаар нь үсэрчихье гэж бодсон. Тэгэн гэж бодсон чинь Чи би зүгээр алга алга би. Нэрээ надад Үгүй чи та нар тэгээд блок ингээд тавьчихвал байгаа штэ. Аа гоё аргатай. Энэ хажуу талаар нь зүгээр үсэрч. Хүн троол тэгээд хажуу талаар Би саад нартай шүү. Хажуу талаар нь Guys, би ялчлаа. Тийм үү. Манай ч нэ. Хоёулаа очоод бичлэгээ дуусгая. Энэ аймаар богинохон бичлэг болох хаа. Таслаад байх шаардлага байхгүй л. Тэгээ би тасалж хийдгүү л дээ. Залхуур. Тэгээ баахан жил толгой тарих. Яах вэ? Ингээл тэгэл баахан болно. Oh. Би тасалж хийдэг. Oh my gosh. Би цагийн бичлэг хийсэн ч тасалж хийхгүй. Тэгвэл тэд чигээр нь. Манайд ерөөсөө edit хийдэггүй, edit лэдэггүй, edit мэддэг мөртлөө. Би edit гэхдээ сайн мэддэггүй. Гэтэ чигээгүй шүү дээ. За guys, би ялчлаа. Дайс та нарт би харуулж чадахгүй. Чи дэлгэцээр хийгээд ингээд би харуулж чадахгүй. Хаана? Ой. оо, камера эргэцэн байна. За. Харуулаач. Guys, би ялчлаа. Оо. Тэр харагдаач. Эмо жигч. Oh my God, no. Тэгээ эмо ч үүр тавих юм. Яа, одоо харуул, одоо нэг ялчих. Би ялцсан юм чинь. Үгүй. Би харуулахгүй дахиад царай харуулчих. Би царай харуулчих. Би YouTube хаяг дээр царайг харуулах хүсэхгүй байна. Тэгээ та нар миний царайг хараад голно. Тийм шүү дээ. Өөр шүү дээ. Үгүй юу нь бас миний толгой. Наа Наа та хүн ч гарч ирэхгүй за. Би ялаад өгөх. Би хүн ирэхээр шууд алгадахаа бэлгэлтэй. Одоо бол манай дүү ирж байгаа. Тэгээ намайг алгадах юм. Тий. This is a problem гэт. Яг гэдэг юм бэ? Царай. Чи хөөрхөн царай гэдэг. Хужаа царай гарав. За за тэг хөөрхөн. За харуулъя тэгээд. За гомдчихлоо. За. За ингээд одоо жинхэнэ би ялсан. Одоо харагдаж байна. Одоо байж байгаа guys. Okay, ингэж харууллаа. Oh fuck. Sorry guys. Guys. Wow. <laughs> Ер нь манай дүү бид хоёр уралдаад би л ялдаг байна. Наадах. Одоо Хаахгүй байж. За хаач хаач. Оо ээ. Дараараа тэгтээ тоглолцлоо шээ. Оо мундаг. Хар. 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 Улаан байсан шүү дээ. Улаан болоо. Oh my god, энэ шууд хөрвөл өгөх юм. Тэр ялга болохоор царай харагдах. Тэгээд хүмүүс би тэр эможигаар тоглож чадахгүй шүү дээ. Би edit муу шүү дээ. Бараг edit хийж чаддаггүй шүү дээ. Би түл хийдэг. Е е Е е упсая упсая. Сарахи. Юу дэнгэ энийг хар даа. Яа яа яа. Oh my gosh, яг унах чинь шүү. Би өөр дүүгийнхаа үүднээс нэг аймар сүртэй сууц. This is the Надад зоолоо болчих. Yeah. Миний хоолой өвдсөн байгаа шүү. Тэгээд ард ажиллаа. Би Би өөрөө тоглоно. Манай дүү гэхэд цаг Би өөрөө тоглоно. Би өөрөө тоглоно. Йоо, манай дүү ёстой буруу тоглолт юм байна. Яана одоо би дүүгийнхээ утсаар тоглож байгаа байхгүй юу? Энийг тоглоод үзье. Гацаа. Үе чи ямар муяа юм бэ? Мяа юм бэ? Тийм гацаад тийм шүү. Гэхдээ гацхан та нарт нэг их харагдах байна. Би анх удаа дүүгийнхээ утсаар аймар харагдана гэж бодсон. Би бүр анх удаа дүүгийнхээ утсаар тоглож байна. Анх удаа. Тэр би өсрэж чадахгүй юм хөө. Би Тэгээд чи энийг надад аваад өгч. Тэгвэл би авах болчих. Яана тэрийг аваалаад өгч. Бусдыг яах юм бол? Эндээ хүрэхгүй, эндээ хүрэхгүй, ийшээ шууд өсөр. Тэгээд дээшээ өсөр. Тэгээд ингээд үсэр ээ зү. Ээ. За манай дүрсэн унгаах цаг. За унгаараа эхэлж. За тэгээд өнөөдрийн бичлэг ингээд дууслаа. Тэгээд би чи ийш босч ийш. Ийш ингээд зогсож энийг зогсож ингээд зогсож. За яг. За ингээд энэ хүрээд бичлэг маань дууслаа. Hey, stop it. Oh! Hey, stop it. За, манай суучихгүй сууч. Сууч. Би унасан. За. Энэ хүрээд тэгэхээр миний бичлэг маань дууслаа. Ай! Үзсэн та бүхэндээ баярлалаа. Let's go!